За, гуравтхан шүү. Одоо энэ дөрөвтгэн. Эцсийн үний зөв тааш те. Хамгийн зөв тааш шийтгэлтэй шүү. Шийтгэлтэй шүү. Шийтгэлтэй шүү. Өөрөлдөө шүү. Үстэл шийтгэлсэн. Энд өөр гараад. Жилдүүгээ гацсанаа. За, за, дарах, дарах. Хинбэ. Хинбэ. Ивэл лавш. Манай өгөөний хинлээ. Гэлэг тах уу? Яа дээ бүтүү гарт ивэ. Яагаад юм хаалтаа чи? Чи хаалтаа хинбэ на. За тахгүй шийдвэртэй шүү. Би зүгээр гацараа юм. За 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 авч авч за. За авч дээ шүү. Хиний гараа исэн бэ? Сюрприз. Энхийг сахиулаад их орн дон элгэн садандаа инхри үрстэ ирэх минь сайхан.